Hi guys, өнөөдрийн бичлэгээр бөөнөрөө slime хийх болно. За юу, за зүрхээ дараарай. Яаж slime хийх одоо хийцгээе. За бөөнөрт нь одоо нэг шингэн гарын тос, шингэн шүү зээ. Гэхдээ надад гарын тос яахгүй. Гарын тос гэвэл харъя бөөнөрөө чинээс бусдад нөлөө бүхий итгэхэд өрсөлдөөн хөрөнгө. Яг энэ юм шиг байна. Энэ угаасаа гарын тос, биений тос. Тэр хоёрын хоёулаа надад халбаг байхгүй учраас чидэнсээр утгацъя. Энэ болох юм уу? За. Яа! Яа. Байж байгаарай. Please. Болчлоо гэсэн чи яг асгацгаа болсон заа. За одоо хутга. Yes, хутгах юм. Нэг би бол үнчээ тавьчих. Өөрийнхөө царай гарлаг яг уу. Тэгээ хутгана. Mix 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 гэд хутгаад тэгээ за тэгээ хутангуут иймэрхүү болох хэвээр. За тэгээд шампунь хийнэ. Гэртээ байгаа нэг сата мата шампунь байна уу та нарт? Сата мата шампунь болгож хэлээрэй. За би халбан мартчих. Мата тэгэн зөө. За тэгээ хутгаж хутгаж mix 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 зөө за. Дараа шампунь байж байгаа. Аа та нар ч гэсэн ийм биш. Иймэрхүү нэг юм байгаа юу? Иймэрхүү энэ ч гэсэн адилхан энэтэй л адилхан гэсэн үг. Энэ бол арай хүүхдийнх, энэ том хүнийх. За юу. Том хүнийхийг хийчихүү. За яг уу яг. За байж байгаа би хийгээд. За хийчтэй. Хутгая. Mix. Mix mix mix. Mix mix mix. За. Одоо байж шүтэн ч байхгүй юу? Бор өнгийн шүтэн заавал шүтэн дээр хутгах хэрэгтэй. Тэгээд нэг улаан юмтай шүтэн цог тэрийг slime дотор хийх болно. Хийгээрэй. Та нар хийхгүй ч байсан ч болно. Yes. Одоо бөөнөр юу хийх вэ? Мэдэхгүй ямар тай чи иймэрхүү болно. Yes. За байж байгаа зүрхээ дараарай. Байж байгаарай. Тавч өмслөө. Энэ тавч энд итгэв байдаг. Энэ миний өрөө биш аа өрөө. Тэгээд тавч өмслөө арай ингэ хөөрхөн харагдана. Өө ингэж л арай хөөрхөн харагдах юм байна. За байж байгаа. Нэг 0 руу орсон шампунаа хийгээрэй. Хийгээ. Би хийгээ. Хутгаарай. Хутгаарай за. Тэгээд давсаа. Тэгээ хутангуутаа давсаа. Давсч за. Yes. Тэгээд давс хийгээд нэг цаг хөлдөөгчин. Нэг цаг хүртэл хөлдөөгчин шүү заа. Давс хийгээ хутангуутаа микс микс хөлдөөгчин. Yes. Тэгээд та нарын слайм бэлэн болно. Баяртай.